Тий, арчлал гэдэг бол тэртээ тэргүй хэнд хэрэгтэй вэ гэдгийг бид нар ярих хэрэгтэй. Тий, одоо энд байна шүү дээ. Жишээлбэл Аристотл, Платон гэдэг грекийн хоёр философч шүү дээ. Тий, энэ хоёр бол ерөөд арчлалын тухай бас ярьсан. Тий, гэхдээ ер нь бол зүгээр ардууд төрийг удирдна гэдэг бол арай л болохгүй гэж бол хэлж ирсэн. Ямар нэг байдлаар нийгмийн дээгүүр хэсгийнхэн сонгогдоод улс орно авч явсан дээрээ. Тий, ер нь бид нар боловсрал муутай, мэдлэг муутай, чадваргүй, ер нь жоохон солиотой, шизотой тийм хүмүүсийгээ дээшээ гаргачихжээ шүү дээ. Тэгээд эдгээр чинь бидрийг авч явж чадахгүй шүү дээ. Чи ном уншаагүй байд, гадаадаар ярь чадахгүй байд, гадны том ерөнхийлөгч, ерөнхий сайдуудтай уулзаа, ширээний ард сайхан яриад илгээ сууж чадахгүй байд, мэдлэг боловсрал байхгүй байна. Тий, ер нь бол хүн мэдлэггүй болохоор л дугуй байдаг байхгүй юу? Одоо нэг бөхчүүд чинь улсын хурлын танхимд юу ч дуурахгүй суугаад байдаг шүү дээ. Бид чинь аргагүй байхгүй, энд юу байх юм чинь хинд юу дуурах юм бэ? Хэлэх өгүүлбэр байхгүй шүү дээ. Зарим нь бүтэ өгүүлбэр хэлж чадахгүй шүү дээ. Тэг зүгээр өгнүүдийн цоглуулга л хэлж шүү дээ. Хин хаа нэг газараас сонсчиход. Тэгэхэр чи ерөөхдөө тэгээд яриагаараа хүн чинь мэдлэгтэй юу мэдлэггүй юу, боловсралтай юу боловсралгүй юу мэдгэчихдэг байхгүй юу? Би энэ нөгөө дээгүр байгаа нөхдүүдийн чинь яриг жоохон сонсолт заа тийм байд асуудалгүй байна гэж хэлдэг. Тэгэхэр арчлал гэдэг бол одоохондоо бид нар бол уул нь бол ингэж хэлсэн шүү дээ. Социализм бүтэлтэй болох юм бол арчлал руу орж болно гэж хэлсэн шүү дээ. Тэг Шумпетер гэж одоо Австрийн том одоо эдийн засагч философч хэлсэн үг байгаа шүү дээ. Тэгэхэр бид нар тодорхой нэг нийгмийг боловсронгуй болгож хагаад дараагийнхаа нийгэм рүү шилждэг байхгүй юу? Тэгэхэр бид чинь нэг нийгмийг боловсронгуй болгоогүй байж ч дараагийн нийгэм ярьчихсан явж байгаа хэрэг. Энэ шиг нэг Монгол хүн байхгүй юу? Өнөөдөр гар утсаа аваад тэрэнд гинт таалагдах болоод маргааш өөрийг авахгүй явж байгаа байдлаг байхгүй юу? Тий, энэ нийгмийн энэ философийн улс төрийн оюуны ийм онлууд их чинь биш үү? Зүгээр ингээд нэг ингээд байгуулцдаг хийчдэг юм уу биш байхгүй юу? Тий, социализм ингээд байгуулчлаач гэх шиг. Арчлыг байгуулчлаа, шууд арчлалч гэх шиг. Энэ ч тийм биш байхгүй юу? Тий, тэгэхээр өөрөө зөв ерөнхийдөө нийт энэ ардуудынхаа, иргэдийнхаа аж амьдрал, хүсэл эрмэлзэл энэ ухааныхын онцлог тийм одоо бид нар чинь Монгол хүний сарвуул ухаан энэ гэж их доромжилдог шүү дээ. Ихэнх нь бүрхэг ухаантай биш шүү дээ. Яг тийм бүрхэг ухаантай байгаа. Тийм. Яг л сарвуул ухаан яриад байгаа. Тийм үү. Тэгэхээр энэнд дэ судалгаа ихтэй байна. Бүгдээрээ дипломтой тийм үү. Бүгдээрээ дээд сургууль төгсчихсэн. Ихэнхдээ доктор болчихсон. Гүй тэгэд одоо яагаад ингэж тэнхтээд байгаа юм? Уул айгүй мундаг байх хэрэгтэй үсттэй. Тэг жил болгон хэдэн мянгаараа их дээд сургуульд төгсөө дипломтой төгсөж шүү дээ. Оромц үүчгсэн. Гүй тэгээ яагаад ийм доогор төгсөнд байгаа юм? Тийм. Тэгвэл таны бодлоор бид эргээд социалист нөлөө урах хэрэгтэй юм. Социализм чинь ухрах шиг аахгүй юу? Чи бас дахиад ухрах хэрэгтэй байгаа байхгүй юу? Тийм. Энд чинь биш ухрах хэрэгтэй ямар ч хамаагүй байхгүй юу? Яг бол социализмын онлоос юуг нь авах уу? Юуг нь монголчууд таарахгүй. Арчлын онлоос арчлал гэж бас нэг муухай орчуулга байхгүй юу? Уул демократи байхгүй юу? Демократизм. Демо гэдэг шүү дээ. Демос гэдэг чинь тухайн үедээ гректэй нийгмийн элит эсвүүдэд демо гэж хэлсэн байхгүй юу? Өөр өөргөө аваа явуулдаг эсвүүдийг. Ардуудынхаа сонгуульд оруулдаггүй байсан байхгүй юу? Ардуудыг чи этно гэдэг байхгүй юу? Этно, демо хоёр чинь ялгаатай байхгүй юу? Тэмцээс демонууд ч сонгуульд ордог байхгүй юу? Этнонуудыг сонголт оруулдаггүй байсан байхгүй. Яг бол тий хүн сонгох тийм чадвар байхгүй надад хүмүүс чинь. Хүний үгэнд итгэл тэгэл нас чи мас тий. Демо ч өөрөө өөргөө авч явж чаддаг. Нийгэмд өөргөө харуулсан хүмүүс байхгүй. Тэтэр чинь л улс орныг авч явж чаддаг шүү дээ. Одоо Америк ч гэсэн сая тэр Байдны сонгуул болоод Трампын сонгуул болж байхад Шоронгоос гарч ирсэн хүмүүсийг сонголт оруулахгүй байх шүү дээ. Тэгэхээр эн чинь нарийн байхгүй сонгуульд зүгээр бүгдээрээ орилдлоо ханаралдаа шугалдаа л ороод ирдэг юм биш байхгүй иргэний өмнөлгө барьчихсан ороод ирдэг юм биш байхгүй эн чинь бүр цэвэр мунхруулаг мушган говьлалт байхгүй юу тийм хин сонгуульд оролцох эрхтэй вэ гэдэг чинь боломжтой вэ сонгуульд оролцох эрхээсээ гадна сонгуульд оролцох чадвартай вэ гэдэг чинь бид нар одоо асуух болчиход шүү дээ тийм бие дагаад За өгөө гэж хэлж чадах чадвартай юу энэ хүн? Асуудалтай шүү дээ.